Тэгэр би өгөн одоо хов хүний хойд их өөдрөг гişü юм байгаа. Юм сайхан юм орж ирвэл улс орн маань хөгчих гэж байна. Алхор л дэмжиж гэж одоо ханддаг юм гişü. Одоо сүүлийн үед бол одоо бүр бах гос. Бүрөөс бүх юмд ингээ харддаг. За одоо юу оруулж ирэх гэж байгаа бол за сонгуульд өгсөн за хиний луувар хиний хувилдаан орж ирэх гэж байгаа бол яаж одоо сайхан юмны цаана ард түмнийг хулигдах гэж байгаа бол дандаа тийм боддог бас. Ягаад тэгэхээр хууль орж ирэхдээ энэ дэлхий дээр байгаа хамгийн сайхан жишг хамгийн сайхан туршлагыг бичиж орж ийм болох гэж байгаа гэл а яг хэрэгжүүлэхдээ болохоор битүү хулгай битүү луувар битүү хувилдаан болж ирж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо өндөөлөө хэлэхэд бол ямарваа нэг юмд итгэхэд хэцүү болж байна. Мэдээж энэ зааланд байгаа бүх хүн л аль болохоор энэ ард иргэдэд хувьцааг өгье, ахиухан өгье л гэж бодож байгаа хүмүүс. Тэгээд ингээд замаас нь нөгөө дахин хуваарлах нэрээр дураараа уг нь бол иргэдэд чинь 1072 хувьцааг бол ингээд та нар бол хууль ёсны эзэн мөн гэд хэлсэн шít. Би бол одоо хоом дээрээ хүртэл бичдэг. А гэтэл иргэд тэр хүмүүсээс нь асуухгүй та нар утаагүй төлш гээл нэг их найд за баахан мухар төмөр зам гээл хичнээх нэг ингээд өгөөд нь шít. Тийм учраас ерөөсөө энэ ард түмэн чинь та нарт энэ төрийн байгууллагад итгэхэ болсон. Их хурлын гишүүд итгэхэ болсон. Сая нүүрсний сонсголоор төрийн албан төрийн байгууллагын тэр бичиг баримтуудыг яаж хайр найргуу устгадгийг иргэд сонссон. Яаж хідэн их найдаар нь тэр бүх төрийн байгууллагатайгаа гайл хяналт бүх юмтайгаа хувилдж агаад хулгайлж болдгийг иргэд сонссон. Энэ улсын их хурлын одоо сонсголоос сонссон. Тийм учраас үнэндээ хэлэхэд одоо амьдрал бол бүрцгэр байна шүү. За ашигын дээр ярих юм бол жишээлхэд 2014 онд арчилсан нам одоо хичнээн жил хилцэж яг олон улсын стандартын нарийн царигтай төмөр замаар батлаад өгсөн шүү дээ энэ бодлогыг чинь. Тэр хоёр одоо гашуун сухад хангийн замыг чинь батлаад өгсөн. А гэтэл 20 оны сонгуулийн өмнө ардын нам олонхоор л яг энэ зааланд байж байгаа хүмүүс л коноптол энэ нарийн царгийг өрсөлдөл унах шít. Хэрвээ энийг та нар тухайн үедээ зөв шийдвэр гаргасан бол өнөөдөр маш их боломжийг алдахгүй байх бас. Тэгэхээр наана нэг юм ярьдаг цаана дандаа хувилдаан. Тэгэхээр бол энэ одоо юмд ерөөс итгэхэ болчоод байна. За тэр ер нь бид нар энэ эн чин компани юм уу төрийн байгууллага юм уу гэдгээ маш сайн салах хэрэгтэй. Компани юм бол яг энэ олон улсынх нь жишгээр нь ажилуулах хэвээр. Хөрөнгийн биржид бүртгүүлэх ёстой. Энэ 1072 хувьцаа чинь албан ёсны ямаараа баталгаажих ёстой. Хяналтын багц нь ард түмний одоо байд талд байж ийж энэ ард түмч өөрөө хяналт тавих боломж өгнө. Тихгүүгээр сая өнгөрсөн хугацаанд яв. Хідэн дарга нар нь туузын гişүүд нь хагартлаа баяжлаа шүү дээ. Хичнээн их найдаар одоо байр, сууц, тендер юу ч гэнэ. Тэгэ зарим нь арай одоо өөр орнд бүхэлдээ хороолол барьлаа энэ төр гэж ярьсан. Тэгэхээр энэ ард түмэн чинь ядуураад бүр үнэхээр тартагтай тулж байна. Үндэсний статистикийн хороо олон улсын банктай хамтраад 2 жилд хийдэг ядуурлын судалгаагаа гаргахгүй байна шүү. Энд чинь юугаа нуугаад гин. Тийм учраас энэ ард иргэдэд энэ хувьцаанаас нь одоо ахиухан олгох хэрэгтэй. Пүрэвдэрч гишүүний ярьдаг энэ судалгаа бол их юутай шүү, баримжаатай та шүү. Үндсэлтэй. Тийм учраас энэ одоо хувьцааг За үг хэллээ тийм. За онгорын дамжны юм шүү.